За, сайн байна уу? Олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэнд хүргэе. Баярлалаа. За, супер азтан болсонд баяр хүргэе бас. Баярлалаа. За, Alaska брендийн зүгээс ийм гоё баглаа цэцгийг, за бас Alaska брендийнхаа зайрмагийг бэлэглэж байна. Баярлалаа. Йоо, би бүр ингээд зүгээр сая харж байгаа л яад юм бол гэж бодоод үзсэн чинь тэгээд болчдөг. Гайхлаа шүү. Би сая зайрмаг авдаггүй юм болов уу гэж бодоод арай өөр юм гараад ирсэн чинь. Сая ямар айл. Жартаа хэр тоглодог байсан бэ? Гайгүй сайн тоглож шүү. Гэхдээ жоохон холон жоохон хэцүү байдаг гэсэн. Тэгэл. За, өнөөдрийн төлөвлөгөө нь яг юу вэ? За, бас ээжигээ ч юм уу те баярлуулах төлөвлөгөө байгаа юу? Өнөө очиад ээжид пицца мицца авч өгнө гэж бодож байгаа. Тэгээ өнөөдөр одоо 5-аас кино үзээд тэгээд гэр лүүгээ харж байгаад ээжид баярлуулах гэж бодож байгаа. Тийм үү. Тэгвэл хоёулаа ээждээ киноноос өмнө энэ гоё цэцгийн баглаагаа өгөөд гоё сэтгэлийн хүүхдийн мэндчилгээгээ өгөөд ер нь бол ээждээ гоё захиа бичих үү? Тэгэл жижигхэн юмар хүртэл туслахыг аймар хүсээ, тэгээд одоо жоох хичээж байгаа. Тэгээд өмнө нь ингээд ээжийг ерөөсөө ойлгодоггүй байсан. Тэгээд ээж жоохон дургүй хүрдэг байсан чинь одоо ингээд бодсон чинь бүр аймар юм. Ээжийн бүгд ер нь л яг дандаа миний төлөө л бүх юмнуудыг хэлж байсан юм лээ. Тэгээд тэдний ер нь том болохоор л ойлгодог юм шүү дээ. Том болох тусмаа. Тэгээд л хэлж ярьж байгаа нь ингээд дандаа миний төлөө байсныг би жоохон ойлгохгүй. Тэгэл. Чиний одоо хамгийн том мөрөөдөл ч юм уу те аавынхаа ээжийнхаа одоо төрүүлж өсгөсөн хүмүүсийнхаа ачийг яаж хариулна гэж боддог вэ? Би аавыг болохоор том болоод дуртай нөгөө нэг хөл бөмбөг сонирхдог байхгүй юу. Тэгээд дуртай нөгөө багийнх нь тоглолтыг нь бүр яг амьдаар нь үзүүлэхийг хүсдэг. Тэгээд ээжид болохоор гадаадаар ингээд яг хоёулахнаа аймар гоё аялахыг хүсдэг. Тэгээд л ээжид гоё машин авч өгнө. Тэгээд л аймар гоё аялахыг хүсдэг шин. Сая ээж рүүгээ ярьсан штэ. Гэртээ байх уу те эсвэл гадуур баярлаад явж байгаа ээж нь. Нөгөө нэг өчигдөр нэг тоглолт үзсэн байхгүй. Тэгээд би өнөөдөр гэр лүүгээ харьцсан байх гэж бодоод тэгээ залгасан чинь нөгөө нэг ашгүй яг ойрхон нөгөө нэг хичээнд байсан мэл. Тэгээд л дуудаад фантом дээр ээж гарах. Ээж бүр яг харих гэж байсан мэл шүү дээ. Тэгээд л ойрхон байгаа дээр нэг л. За, одоо тэгээд хамтдаа баярлуулцгаая даа тий. Яа, би бүр ээжийг төсөөлөд шүү. За, ээж нь энд байж гин гэсэн тий. Ярих уу? Энд сууж ирсэн. Өө, хоёр эмээ болсон шүү дээ. За, байгаа газартаа сууж байгаагаа. Харин тийм. Залгаж Тэнд сууж байгаа юм шүү. Харин бараг Монгол явчих. Энэ хөшөө. Тэр бор шүүптэй тэнд сууж Оо, тэр дөрвөн хүний хөшөөг хэлээд байсан юм болов уу? Тийм байж штэ. Аа, ээж тэнд биш. Үгүй нөө. Мөн байна. Байж ээжлээ.. Тий. За, баярлалаа. Ингээд намайг төрөлж өсгөсөн. Тэгээд миний буруу юм хийснийг ч ингээ уучлж ч юм уу хөшөөдөг. Тэгээд намайг үдээ зэрэг өсгөсөн. Тэгээд танд зөндөө их баярлалаа, хайртай шүү ээж. Йоо, Баярын мэнд хүргэе. Ямар сайн. Яа. Ямар гэнтэн гэнэ. Танд олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэнд хүргэе. За, баярлалаа. За, охин нь сая манай баярлалаа ээж ивент дээр оролцоод чартаа тоглоод, за тэгээд баазар дараад хамгийн супер special азтан болсон. Тэгээд энэхүү цэцгийн баглаа. За тэгээд Alaska брендийн зайрмагийг бол одоо хамгийн хайртай эмэгтэйдээ ээждээ авчирч өгч байна. Гэнэтийн байж чадав уу? Харин гэнэт би бүр утсаар яриад нөгөө наашаа ирж гин гэсэн мөртлөө байгаа газрыг хэлдэггүй. Тэгээ бүр гайхаад энэ ч тэгээ яах гээд байна. Тэгээ маш гэнэтийн байж чадлаа, сюрприз болж чадлаа. Охиндоо хайртай шүү гэж хэлье ээж. Өөрөө бас алдарт ээж, алдарт эх байж тээ, тий? Дөрвөн хүүхэдтэй. Ямар гоё. Тий, манай бага одоо 3 дугаар анги, том нь 1 дугаар курс хоёр байгаа. Тэгээ миний охин 10 дугаар анги охин байхгүй. Тийм. Доор. Ээд Доод талын дүү нь 8 дугаар анги. Ээжүүд бол одоо бүхэл цаг амьдралынхаа бүх одоо хором мөч бүрийг бол хүүхдүүдийнхээ сайн сайхны төлөө тэдний сурч боловсрох, сайхан амьдрах бүх зүйлд санаагаа чилээж амьдардаг штэ, тий. Таны хувьд одоо хүүхдүүддээ за ялангуяа одоо охиндоо зориулаад хамгийн гоё сэтгэлийн үгээ хэлвэл. За, одоо миний охин чинь ээждээ ер нь бол том охин болохоор ер нь бол бүх юмд л бас тусалдаг. Тийм, тэгээд хүүхдүүдийн төлөө яг одоо дөрвөн хүүхэдтэй болохоор чинь ажил бол угаасаа л юу байгаа шүү дээ. Зөндөө л байдаг л дээ. Тэгэнгүүт охиндоо бол би аймар хайртай. Ерөөсөө яа ингээд толгойнд ч аймар сонин ерөөсөө юу яадаг юм бэ? Гэхдээ маш их хайртай охиндоо. Тий. Хөөх юм. Яг би бүр аймар сонин байдалд орчлоо. Йоо, би сая За байж байгаа. Зүгээр аймар санаа зовсон шин. За ингээ явчихж байгаа юм л да. Тэгээ ингээл зогсож. Сая бүр. Тэгээ яг нөгөө гэр лүүгээ харих гэж явсан, би өчигдөр дүү нартайгаа тоглолт үзчихээ тэгээ харих гэж байсан байхгүй. Тэгээд байж ээж одоохоо яваад очлоо гэхээр цогийн харих гэж байгаа юм болол гэж бодоод тэгээд хүлээгээд байдаг. Ирдгүүн чинь нөгөө Шангрилаас гэхээр айгүй ойрхоноос байж. Тэгээд хамгийн одоо тод үлдсэн охины чинь одоо баярлуулж байсан ч юм уу те, аль эсвэл одоо таны хамгийн их баярлаж байсан одоо үе нь хэзээ байсан бэ? Одоо нэг хамгийн их сэтгэлд үлдсэн гоё тохиос анх төрүүлчихээд л хамгийн их баярлаж байсан нөгөө том нь ах эрэгтэй. Тэгээд өөрөө нөгөө охинтой болъё гэж бодож байгаа төрж исэн болохоор яг охиныгоо анх нөгөө нэг төрүүлчихээд л яг гэртээ тэврээд л байж ах мөч юм хамгийн гоё мэдрэмж. За, баярлалаа. За ингээд яг нэг юм юу байгаад байна, нөгөө нэг юм тулгамдаад гэх юм уу, тэгээ ингээд нэг юм бүр ингээд цаанаасаа нэг юм сонин мэдрэмжтэй байгаад байна. Сандраад гэх юм уу тэгээ ингээд нэг юм ерөөсөө нэг юм орно ийм болно гэж ерөөсөө бодож байгаагүй болохоор гэнэтийн байдлаар та хэдийн сюрприз бас аюу баярлалаа. За. Баярлуулж чадсан бол бас сайхан байна тий. За тэгээд сайн ээжийн мундаг охин байна тий. Өнөөдөр ингээд олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрөөрөө хамгийн одоо жаргалтай байж, хамгийн баяр хөөрөөр дүүрэн байж тий. Амьдралдаа одоо маш одоо гоё дурсамжийг бүтээгээрэй гэж хүснэ. За баярлалаа та хэдэд.. Ажлын амжилт хүсье. За, та нар ч гэсэн ажлын амжилт хүсье. Маш гоё нэвтрүүлэг юм юу бүтээж байгаад. Баярлалаа. За, сурлагын амжилт хүсье. Баярлалаа. За, сайхан бай. Ажлын амжилт хүсье. За, баярлалаа. За.